Хамтдаа залбирцгаая. Тэнгэр газар түмэн бодисыг бүтээж энэ ертөнцийн бүхэл түүхийг удирдах хүн нэг бүрт амьсгалыг өгж байдаг. Ариун энэрэнгүй Бурхан Аав минь бид энэ гинөглөл дүүрэн ертөнц дотор амьдарч байгаад ямар ч найдваргүйгээр байх үед маань биднийг өрөвдөн загалмаа дээр урсгасан Есүс Христийн үнэт цусаар дамжуулан биднийг аварч одоо Бурхны хүүхэд болгож өгсөн тань чин сэтгэлээс талархаж байна. Энэ ертөнц нь мөн биднийг та үлдээж эзний хүслийг биелүүлэхэд эзний бие болсон чуулган дотор эд эрхтний хуваар хамт байлган тэр дотор эд эрхтнийхээ үүргийг зөвөр гүйцэтгэхэд үргэлж үгээрээ тэтгэж ариун сүнсний хүч чадлыг нэмэн ахан дүүс нар маань дотроо бие биенээ хайрлаж гаднаа энэхүү сайн мэдээг тараалгаж байгаад талархаж байна. Энэ төсвөлийн цаг үед чуулганаар минь дамжуулан Бурхны сайн мэдээг өгч энэ сайн мэдээг тараахад үргэлж биднийг удирдан захирч энэ сайн мэдээг бариад дэлхийн өнцөг болон бүрт очоод сайн мэдээг тарааж буй сайн мэдээ тараагч нар илгээгдэх стыг явуулсан талархаж байна. Сайн мэдээ тараагч нарын гэр бүл болон сайн мэдээ тараагч нарын дамжуулж буй үгээр олон сүнснүүд аврагдаж эзний чуулганыг тэр газар илүү бат бөхөөр босгож өгөөрэй. Одоо энэ цагт гүнжүү цугларалтын газар хаврын нэгдсэн семинар явагдаж байна. Олон шин сүнснүүд үгийг хүсэн дэмүүлэн үгийг сонсон байна. Нэг үсэл ба үнний тэр үгийг дамжуулан авралынхаа сайн мэдээг сонсон сүнс нь Бурхны хүү болон дахин төрөхөд эзэн та тэр инэрэнгүй мутраараа барьж өгөөрэй. Тэр дотор ажиллаа явуулан аврагдахад нь удирдах өгөөрэй. Өнөөдөр өглөө эзний үгээр бид өөрсдийнхөө сэтгэлийг дахин барихыг хүсэж байна. Бурхан Аав минь зохистой үгээр биднийг удирдах өгөөрэй. Есүс Христийн нэрээр залбирлаа. Амен. Магтан дууны баг магтан дуулнаа. 나를
Ишлэл номын өмнө Юда ном байгаа. Юда 1-ийн 1-ээс 4 хүртэл. Юда 1-ийн 1-ээс 4 хүртэл би уншия. Есүс Христийн бол Яаковын дүү Юдагаас эцэг бурхан дотор дуудагдсан, хайрлагдсан, бас Есүс Христээр хамгаалагдсан хүмүүс өршөөл, амар тайван, хайр нь та нарт улам ариун байгуулдаг. Хайртуудаа, та нарт бидний хуваалцдаг авралын тухай бичгээр хичээн зүтгэж байхдаа ариун хүмүүст тушаагдсан итгэлийн төлөө тэмцхийг та нарт ятхан бичих шаардлагатай хэмээн би бодлоо. Учир нь шийтгэлд хэдийн заагдсан итгэлс үсэггүй хэсэг хүн сэм шургалан орж ирсэн бөгөөд тэд Бурхны маань нэгүслийг садарлал болгон гажуудуулж бидний цорын ганц эзэгнэгч бөгөөд эзэн Есүс Христийг үгүйсгэж байна. Энэ Юда ном маань Искариотын Юда, тэр урагш Юдас биш тийм ээ. Искариотын Юдас бол англиар Judas, Judas, Judas гэж англиар гарч байгаа. За энэ болохоор Jude. За биднийхээ сонсох юм бол яг л адилхан Юда гэж гарна. Гэхдээ англиар л Jude, Jude. Ингэж тэс ондоо хүн байж байна. Энэ Jude, энэ Юда бол хэн бэ гэхээр за Есүс Христийн тэр гэр бүл дотор Мариагаас төрсөн дүү бахнэ. Үүний ах Яаков. За тиймээс Есүсийн бас дүү тийм ээ. Яаков, түүний дараа энэ Jude, энэ Юда ч гэсэн Есүс Христийн загалмаа дээр цовдлогдож өөд болоод түүний дараа дахин амьлах хүртэл нь Есүсийг Христ гэж итгээгүй. Гэхдээ Есүс Христ тэр дахин амьсан Есүс Христтэй уулзаад эзэн минь бурхан минь ээ. Гэрт маань хамтдаа хооллож амьдарч байсан тэр ах маань Бурхны илгээсэн тэр Месиа Христ намайг аврахаар ирсэн Бурхан юм байна гэдгийг итгэсэн энэ Юда, Jude. Юда энэ богино загтлыг явуулсан байна. Энийг яагаад ингэсэн бэ гэхээр чуулган дотор энэ гаж урсгал байнга л их орж ирж байсан байгаа. Тиймээс үүнийг анхааруулахын тулд энэ Юда номыг бичсэн байна. Өнөөдөр энэ Юда номыг бүгдийг сурах аргагүй. Өнөөдөр онцгойлон за 3 дугаар ишлэлээр гарсан байна. Хуваалцдаг аврал гэсэн. Хуваалцдаг нийтлэг аврал. Энэ авралын тухай өнөөдөр жаахан гүн гүнзгий сурж үзье гэж бодож байна. Өнгөрсөн хугацаанд семинараар маш олоодаа сонссон. Энэ аврал бол хүний амьдралын асуудлыг шийдэх түлхүүр байна. Энэ түлхүүр байж байж ямар нэгэн савыг онгойлгодог шиг газар дээр юуг тайлан тэр нь тэнгэр тайлагдах болно. Бид нэр энэ газар дээр нээх боломжтой энэ амьдралын бүхэл асуудлын түлхүүр нь аврал юм аа гэж хэлж байгаа. Хүн гэдэг өөрөө судалж үзээд амьдралыг мэдэх боломжгүй. Гахаануудтайгаа хамтдаа насан туршдаа бодож гин гахаа гэж юу юм болоо? Хариулт байхгүй. Тийм учраас философч гэсэн насан туршдаа судлаад амьдрал гэж юу вэ? Хариулт нь байдаггүй. Философч хүний амьдралын асуудлыг шийдэж чадахгүй байна. Хүн сургаал харах юм бол мижсэн тийм ээ. Амьд явахын учрыг хараахан мэдээгүй байж үхсний ойдхыг яахан мэдэх вүлээ гэж хэлсэн байгаа. Тэгэхээр хүн хүнээсээ хүн гэж юу вэ? Хаанаас ирээд хаашаа явах вэ?
төрөх, өтлөх, өвдөх, үхэх гэдэг энэ хүний амьдрал яг үнэндээ юу вэ? Мэдэх боломжгүй. Энэ нь намайг бүтээсэн Бурханаасаа асуух хэрэгтэй. Хүн энэ богинохон амьдралаар амьдарч байна. Мэдэхгүй байсан ч гэлээ үхсний дараа мөнхийн ертөнц рүү орголно. Үхэх юм бол дуусна гэж хамаагүй урьж исэн тэр хүн ч гэсэн үхснийхээ дараа мөнхийн ертөнц рүү орно. Авгалтай өөрийгөө мэдгүй байгаач хүүхэл дотроо ороод гараад ирвэл тэр хөөхөн ирвэхээ болоод гарч ирдэг. Тэгвэл тэр авгалтай өөрийгөө ирвэхээ болно гэдгийг мэдэхгүй үстэй. Хүн гэсэн яг адилхан. Бурхан хүнийг бүтээхдээ энэ ертөнцийн дээр л амьдарч байгаа дуустдаг болгоогүй. Харин мөнхийн ертөнцид алдар суу Бурхантай хамт амьдрахаар бүтээсэн байна. Тиймээс цэцэгний үрэн дотор цэцгийг хийгээ тавьчихсан байдаг шиг, өндгөн дотор шувууг хийгээ тавьчихсан байдаг шиг. Бурхан бидний дотор, бидний сэтгэл дотор мөнхийг суулгасан байна. Үнийг манай Библиэлд харах юм бол Номчийн үгс 3:11 дээр зүрхэнд нь үрд мөнхийг суулгажээ. Тэгэж гарч байна. Англи Библиэлд He has also set eternity in the hearts of men. Тэр хүний зүрх сэтгэл дотор eternity буюу мөнхийг суулгасан. Энэ бол хожим нь тэр үр суулгуул цэцэг ургадаг шиг, өндөг даруулж хувуу гардаг шиг. Бид хожим нь үхснийхээ дараа eternity мөнхийн ертөнц дотор бид нар орох болно. Нүдэнд үзэгдэх юм бүх зүйл биш шүү дээ. Асаад амьдарч байгаа энэ сам орхоо тууланы амьдралыг мэдэхгүй шүү дээ. Бид нар мэдэхгүй амьдарч байгаа зүйл үнэхээр их бий. Бид нар одоо энэ гар утас байхгүй бол амьдрах боломжгүй хэмжээнд бид нар өглөөнөөс орой хүртэл байнга л өөртөө байлгаж байна. Энэ гар утсан дотор бүхэл чадварууд нь яаж тэр үг бид нар уцаар ярих үед тийм ээ уцаараа ярьж байна гэтэл тэр хаа байсан Африкт байгаа хин нэгэнтэй би үүнийг бариад яриад байна штэ. Энэ яаж болоод байна? Тайлбарлаад өгдөө. Бид нар мэдэхгүй мөртлөө хэрглэж байна. Тийм биз дээ. Тэр дотор ямар нэгэн тийм ээ одоо дуу гарч байна, бичлэг гарч байна, бас үгөө зогсохгүй өөр янз бүрийн чадварууд бий. Энэ сүүлийн үед харах юм бол хоол идээд мөнгө өгөхгүйгээр зүгээр гар утсаараа биг гэ гараа авчиж байна. Магадгүй энэ тухай чусооны үед байгаа тийм ээ одоо үсээ боочгсон өвөөдөө очиод хэлэх юм бол загнуулнаа. Тийм биз дээ. Үгүй энэ чадвар яаж ингэж болсон бэ гэдэг бид мэдэхгүй. Бид нар үүнийг бүтээсэн, үүнийг төлөвлөөд бүгдийг нь зураг төслийн гаргачихсан хин нэгийг тайлбарлаж өгөхгүй бид мэдэхгүй. Яг үүнтэй адилхан. Хүний амьдрал гэдэг үүнтэй агаар нэг юм. Авгалтай амьдралыг 3 үе шат гэж хэлдэг. Өндөгний 1 үе шат, авгалтай амьдрах 2 дахь үе шат, тэгээд үүний дараа ирвэхээ болж амьдарж байгаа 3 дахь шат гэж хэлдэг. Тэгвэл бидний амьдралч бас 3 үе шаттай байдгаа гэж байна. Ээжийнхээ эзэн дотор 280 өдөр 10 сарын турш байж байгаа эхний үе шат. Гэтэл ээжийнх нь эзэнд ихэр байна. Энэ хоёр ихэр хоорондоо ярьж байна. Хөөе, ээж байгаа гэдэг чи итгэж гин үү? Та өөрөө итгэж байгаа юм уу? Бид нар ээжийг нэг шудаа харж байгаагүй шүү дээ. Яаж итгэх юм бэ? Тэр дотор өөрсдийнхөө л мэдж байгаа ертөнцөөс илүү мэдэхгүй байна шүү дээ, тийм үү? Тийм багаз. Одоо тэгвэл 1 дахь үе шатнаас гараад 2 дахь шат руу орлоо. Тэгсэн ийм ертөнц байж байна. 1-р үе шат 2 дахьын төлөө бэлтгэл, 2 дахь үе шат нь 3 дахьын төлөөх бэлтгэл байна. Тэгвэл 3 дахь үе шат нь мөнхийн ертөнц. Бурхан бидэнд энэ мөнхийн ертөнц, сүнслэг ертөнцийг өгөхийн тулд тэр гол зорилго биднийг алдрын дунд удирдахын тулд юм. Бүгд нүгэл үйлчлсэн тул Бурханы алдар сууд хүрдэггүй авч. Тэр Бурханы алдар тийш орё гэх юм бол гарцаагүй аврагдах хэрэгтэй. Бурхан бидэнд өгье гэж хүсэж байгаа нэгүс томор зүйл 2 байна. Аврал болон алдар. Аврагдахгүй байж
Түүний дараа алдар байна гэж байхгүй. Тэгэхээр аврал бол хаалга. Түүгээр заавал орох хэрэгтэй. За нэг хүн Сөүл их сургуульд яваад сурах юм бол их сайн гэж ингээл. Одоо Сөүл их сургуулийн бүх өрөөгөр нь ороод лекцээ сонсоод 4 жил сурлаа. Тэгсэн диплом гарсангүй. Тэг нь үстэй. Гарцаагүй тийш орох хэрэгтэй. Тэр нарийн хаалгаар орох хэрэгтэй. Тийм учраас Есүс ч гэсэн хэлсэн. Хавчиг хаалгаар орохыг хичээ, орохыг эргэлхийлж ис чадах нь олон. Бид нэр аврагдана гэдэг маань тэр үүдээр орж байгаа хэрэг. Хаалга үүд хийж байгаа нь гадна ертөнц, дотор ертөнц тис ондоо гэдгийг хэлж өгч байгаа. Машины хаалгыг нэгээд суулаад тэгвэл машины доторх болон гаднах нь тис ондоо. Чуулганы хаалгаар орж ирлээ, чуулганы дотор гаднах ертөнц тис ондоо байх нь. Хаалга гэж хэлж байгаа нь ямар нэгэн ертөнцөөс өөр ертөнц рүү орж байгаа тэр нэвтрэн орох хаалгыг хэлж байгаа. Тиймээс Бурхан энэ авралын үүд хаалгыг нарийн гэж хэлсэн. Хавчиг гэсэн юм. Ингээд хаалгач биш бүр өргөнөөр тэр хаалга руу маш олон хүмүүс явдаг. Сүрэл хөдөлдөг хаалга нь ууж зам нь өргөн олон хүн түгээр тийшээ ордог гэж хэлж өгсөн. Энэ авралын хаалгаар орж байж түүний дараа Бурхан илүү өгье гэж хүсэж байгаа зүйл байна. Авралыг яг адилхан өгдөг. Гэхдээ алдар нь бүгдээрээ ондоо. Энэ алдрын ертөнц рүү биднийг явуулахын тулд бидэнд ийм итгэлийн амьдралыг эзний хүслийн дагуу амьдрахаар боломжийг өгсөн байна. Энэ хүний амьдралын асуудал бол энэ ертөнц дээрх л асуудал биш ээ. Мөнхийн бидний амьдрал маань тайлагдж ийж энэ амьдралын асуудал тайлагдж байгаа юм. Тиймээс энэ хоёр дахь үе шат энэ ертөнцийн ямар нэгэн амьдралын асуудлыг бүх насан туршдаа судлаад энэ бол тайлагдахгүй. Хаанаас ирснээ ч мэдэхгүй, хаашаа явж байгаагаа ч мэдэхгүй, үхээд дуусах уу, үгүй юу гэдэж мэдэхгүй. Амьдралын бүхэл асуудал Бурхан түүнийг хийчихсэн байгаад түүний таалал, түүнийг мэдж ийж хүний амьдралын бүхэл асуудлууд тайлагддаг. Бурханы хийчихсэн зүйл учраас Бурхан зөвхөн тэрээр л зөв хариултыг нь мэдэж байгаа. Яг одоо бид амьдарч байгаа энэ хязгаарлагдмал ертөнц, 100 жил хүрэхгүй амьдарч байгаа энэ ертөнц. Энэ бол мөнхийн сүнслэг ертөнцтэй холбоотой байж байна. Сүнслэг ертөнц гэж би мөнхийн ертөнц гэж байна. Бидний нүдэнд харагдахгүй энэ ертөнц бидний хаачихсан баг. За би өөрөд нь зургатаар их хурц иртэй заазуур дээр гарч тийм ээ сахиус авах бөөгийн зан үйл үлдэж байсан, нэг бөөг харж байсан. Тэр заазуурн дээр маш иртэй болоод тэгэл цаас ингээд тавиад үзэх юм шууд зүсгэлдэг. Тэгсэн түүн дээр бүр хөл нүцгэн гараад бүжгэлж байхад ерөөс гимтэхгүй байгаа юм. Тэр хөл нь тийм ээ энэ тэр одоо байж болох зүйл мөн үү? Тийм ээ бидний шинжлэх ухааны дагуу харах юм бол энэ бол сүнслэг ертөнц юм. Сүнслэг зүйлс түүний гайхамшиг гэж хэлдэг. Ийм сүнслэг зүйлсүүд Израилийн түүхээр дамжуулан Бурхан олон удаа харуулсан байна. Бид нэр сүнслэг ертөнцтэй холбоотой. Сүнслэг ертөнц тэнд оршиж буй Бурхан иш үзүүлэгчтэй үгээ айлцсан Мосе. Энэ үгийг номд бичээ. Иремья, Изекэл, хүний хүү. Энэ сүнслэг ертөнц мөн бидний хүний ертөнцтэй холбоотой байж байдаг. Тиймээс бид нар энэ хязгаарлагдмал хүний ертөнцтэй амьдарч байгаа гэдэг чинь сүнслэг ертөнцтэй хожим нь холбогдё гэж байгаа хэрэг байна. Гэтэл энэ сүнслэг ертөнц мөнхийн ертөнц нь хоёрхан газар байгаа. Мөнхийн диваажин эсвэл мөнхийн там. Энэ хоёрын л аль нэг нь байгаа. Тиймээс Бурхан бүхэл хүмүүсийг аврагдаж бүгдээрээ мөнхийн диваажин руу ирээсэй гэдгийг тэгж их хүсдэг. Гэтэл хүмүүс юу тийм одоо дээр гээд түүнийг цааш нь түлхэж за бүр эсэргүүцэж
Тийм ээ? Зүгээр л энэ ертөнц нь илүү сайхан байна. Энэ ертөнц бол бүх юм. Тэр нэг богинохон ахархан өөрийнхөө бодолтой автаад энэ ертөнцийн амьдарч байна. Бид нэр тэр хүмүүсийг яаж хийж байгаад Бурханы оршин байдаг гэдгийг мэдүүлж мөнхийн ертөнцид яваажинд ороод мөнх амийг идэх болгоход нь туслах энэ үгийг дамжуулах энэ бол бидний үүрэг гэж бодож бид нар хийж байгаа. Тийм биз дээ. Яваажин руу орох боломжтой зам бол ерөөсөө ганцхан. Аврагдах энэ замаас өөр байхгүй. Тийм биз дээ. Энэ аврал гэдэг нь юу вэ? Энэ хавчиг хаалгаар орохыг хэлж байна. Библиэлд хэлэхдээ хавчиг хаалгаар орно гэдэг нь юу вэ? Гим нүглээ уушлуулахыг хэлж байгаа юм. Бид нэр аврагдаад энэ бол миний ямар нэгэн сайн үйл эсвэл би Бурхны үгийг бүгдийг нь сахиад яаж хийж байгаад өөрийгөө цэвэрхэн болгоод боломжгүй зүйл. Зөвхөн Бурхны хийсэн тэр авралын сайн мэдээг сонсоод би итгэж хүлээж аваад аврагддаг. Лук 1:77 дээр харах юм бол гим нүглийн уучлал доторх авралын мэдлэгийг тийм ээ гим нүглийн уучлал доторх аврал гэсэн. Гим нүглээ уучлуулахын тулд хүн амьдралдаа ганц удаа хийх ёстой юм би тийм ээ өөрийгөө мэдэх хэрэгтэй. Сократ хэлсэн өөрийгөө тань. Чи өөрийгөө ямар хүн бэ гэдгийг мэдэх хэрэгтэй гэж байгаа. Бурхныг харах үед бүх амьдрал тэр чигтээ гим нүглээр дүүрчигсэн агуултай мэд хүмүүн үт мэд хүн. Тийм учраас энэ байр байдалтай деважинд орох боломжгүй байна. Деважин бол ямар ч гим нүгэлгүй газар. Тэнд ямар ч ёс бус гэж байхгүй. Өчүүхэн гим нүгэл байх юм бол түүнтэйгээ хамт деважин руу орох боломжгүй. Яагаад вэ? Деважин бол тийм зүйл байхгүй газар. Тийм зүйл байхгүй байж ижил орох боломжтой эрхэн өргөгддөг байдаг. Тэгвэл би энэ авралыг авахын тулд хийх ёстой зүйл маань имшил ба итгэл байна. Тиймээс Есүс мөнх ам бол гэсэн тийм ээ. Мөнх ам бол гэдэг чинь деважинд очно гэдэг нь цорын ганц үнэн бурхан таныг болон таны илгээсэн Есүс Христийг мэдгэр мөнх ам юм аа. За цорын ганц үнэн бурханыг мэдвэл Бурхан бол зөвхт ариун сайн. Гэтэл тэр хэмжүүртэн зохистой байж деважинд очино. Би тэгвэл Бурханы дайнд хүрэх зөв ариун сайн байж чадахгүй гэмтэн шүү дээ. Тим иргэний харьяалтайгаар деважинд орж чадахгүй гэдгийг би ухаарад мэдээд Бурханы өмнө өршөөгөөч гэж гуйдаг. Бурхан минь надад эрхэн алгаа. Яаж хийгээд энэ гимиг энэ бүхэл зүйлийг та нэг жаахан хийгээд өгөөч намайг деважин руу аваад яваад өгөөч гэд Бурханы өмнө ирж байгаа үнийг гимшлээ гэж хэлдэг. Ингэж Бурханы өмнө ирэх юм бол Бурхан илгээсэн Есүс Христийг дамжуулан хийчихсэн байгаа. Тэр аврал Залилтаа дамжуулан өмнөөс нь бидний бүх гим нүглийн хараал шүүл Есүс өөрийн бие дээр бүгдийг авсан. Цусаа урсгаж өөд болсон. Бүх гимийг бүгдийг нь уучлсан. Гим нүглийг зайлуулсан, гим нүглийг ариусгасан. Ариусгасан гэдэг чинь алга болгосон, цэвэрлсэн гэсэн. Гимиг ариусгахыг гүйцээгээд гимиг арилгах ажлаа дуусгаад одоо Бурханы баруун гарт заларч байгаа. Бид тэр үннийг итгэсэн шүү дээ тийм ээ. Тэгээ энэ дундаас нэг чухал юм бол энэ сайн мэдээний агуулгыг сайн мэдэх хэрэгтэй. Библийг мэдэхгүй бол аврагдах боломжгүй. Гарцаагүй 3 чухал зүйл би Еврей 9:12 дээр гарч байгаа Яманы болоо туулын цусаар бос. Харин мөнхийн золилтыг агуулan өөрийнхөө цусаар ариун газарт нэг мөсөн бүгдийг л орсон. Энд 3 чухал зүйлийг хэлж өгсөн байна. Нэг мөсөн. Есүс бидний гим нүглийг арилгасан хэдэн удаа вэ?
нэг мөсөн нэг удаа. Тэрээр өөрийгөө бүгдийн төлөө дахиад болгон үүнийг нэг мөсөн хийсэн. Бүгдийг гүйцэлдүүлсэн. Одоо үеийн төлөө өөрийгөө дахиад болгоно нүглийг зайлуулахын тулд золилт болгож золилтын дахиад болгож Есүс ганц удаа өөрийгөө өргөсөн. Тэгээд аврагдах үед тушаагдсан итгэлийн төлөө тэмцээ гэсэн. Түрүүх уншсан тийм ээ. Бид нар ч гэсэн аврагдах үедээ нэг удаагийнхаар аврагдсан байна. Ухаарад тийм юм байж тээ гэд нэг удаагийнхаар аврагч өгтөөч нэг удаагийнхаар Захария 3:9-дэр арах юм бол нэг өдөрт тийм ээ Есүс ганц өдрийн дотор тэр газрын хилэнцгийг би зайлуулна тэгэж айлтсан байгаа. Хоёр дахь удаа Есүсийн цусаар. Хоёр дахь нь Есүсийн цус. Бурхан болох Есүс Бурхан өөрийнхөө цусаар энэ чуулганыг худалдан авсан гэсэн баг. Цусаар нь бидэнд золилт гим нүглийн маань уушлал би цусаар нь. За тиймээс Еврей 9:22 дараах юм бол цус сонсохгүйгээр уучлал үгүй. Тиймээс өмнө нь гэрчил ярихдаа цуслын тухай ярихгүй юм бол за дахиад сонсох хэрэгтэй байна да. Тэгээ өмнө тэгдэг байсан. Яагаад вэ? Зүг багхгүй юу? Мөнгөгүйгээр супермаркетд ороод юм авч чадахгүйтэй адилхан Есүс Христийн цус байхгүй бид нэр огтоос аврагдаж чадахгүй. Зөвхөн цусаар. Тиймээс Ишлэл 1:5 дээр харах юм бол түүний цус бидний нүглээс салгасан гэж байна. Дараа нь 3 дахь нь тэр золигдсон гим нүгэл маань зөвхөн өнгөрсөн гим үү? Үгүй шүү дээ. Мөнхийн золилт. Үр төгс болгосон. Еврей 5:9 дээр харах юм бол мөнх авралын их үндэс нь болсон. Мөнхийн аврал гэж байгаа. Энэ 3 зүйл гуруулаа байх ёстой. Есүс одоо Йордан голд очоод тэнд баптизм үлдэж байгаа баптист Иохан дээр очиж байгаа. Баптист Иохан эхлээд ариун сүнснээс үгийг сонссон. Ариун сүнс тагтаа мэт бууж ирэх хэн нэгэн эрхийг хараад тийм ээ энэ бол Бурхан би чам руу явуулж байгаа Месиа гэж мэдэрээ. Тэгээд түүнийг тунхаглаарай гэсэн. Тийм ээ гимшлийн баптизмыг Йордан голд өгж байсан. Гимшлийн баптизмыг юу гэдгийг мэдэх баг тийм ээ. Гимшлийн баптизм гэдэг нь өнгөрсөн хугацаанд Бурханд итгэж, Юдэ шашин дотор хуулийг сахиж, амралтын өдрийг сахиж, 11-эж хичээнгүйлэн өргөж, сайн залбирч хийсэн. Гэхдээ би Бурханы дайнд хүрэх зөвхт ариун биш юм байна. Эцэг би там руу явахаас аргагүй, гэмти юм байна гэдгийг хүлээн зөвшөөрөөд би ингэж үхээс аргагүй юм байна гэд ус руу ороод гарч ирж байгаа гэдэг чинь энэ бол гимшлийн баптизм. Энэ гимшлийн баптизмыг хүмүүс авах гэж бүгдээрээ ингээд лоочрлчихсан, урд байгаа нь усан дотор зогсчихсан. Яг ийм байсан. Гэтэл Есүс ирсэн. Харагтун. ертөнцийн нүглийг зайлуулах Бурхны хургийг харах тун. Тэр үгийг сонссон энэ гимшлийн баптизмыг авч ирсэн нөгөө нөхөд би энэ гимээс бол үхээсээр аргагүй байсан. Хуучин гэрээн дээр урдчлан айлтсан Месиа Христ. Тэр нэгэн энэ хүн юм байна штэ. Тэрээр одоо цусаа урсан өөд болж миний гим нүглийг мөнхөд арилгах Месиа Христ юм байна гэж түүндээ итгэх зэрэгцээ тэр Йордан голын усан дотор тэр үнэн дотор итгэж аврагдаж байна. Тийм үстэй. ертөнцийн нүглийг зайлуулах Бурхны хургийг харах хүн. Энэ бүхий л гимиг. Тиймээс загалмай дээр загалмайн хоёр талд нь тэр хоёр гимт хэрэгтэн байсан нэг нь нэг удаагийнхаар миний өмнө миний хажууд энэ цусаа урсган үхэж байгаа тэр нэгэн насан туршдаа хийсэн гимиг маань алдаа зөрчил тэр өчүүн хүндүүдийн гим нүгэл зүрх сэтгэл оюун бодол үйлдэлээр хийсэн бүх гим нүглийг маань бүгдийг Бурхны өмнө миний өмнөөс үүрээд шүүгдэж байгаа тэр Месиа Христ энэ хүн юм байна штэ. Тэр үнэнд итгээд эзэн минь ээ
Та өөрийнхөө хаанчлал дотор намайг санаарай. Намайг бодож үзээрэй. Тэр сэтгэлийг нь мэдсэн Есүс би өөрийн чинь гимнүглээс болж үхэж байна гэдгийг итгэж байгаа тэр гинтэнд өнөөдөр чи надтай хамт яваачнд байх болно. Өөр зүйл хэрэггүй. Тийм биз дээ. Гэтэл байнгын бузар сүнсэн эргэн тойрон зүгээр байгаад байхгүй. Энэ ертөнцид өөр сайн мэдээ, өөр Есүс байна. Бас өөр сүнс гэж бий. Тиймээс Евэр 2-р Коринт 11:4 дээр харах юм бол учир нь хэн нэг нь очоод бидний тунхагласнаас өөр Есүсийг тунхаглахыг эсвэл хүлээн авсан хэн нэгнээс та нар өөр сүнсийг хүлээн авахыг эсвэл хүлээн авсан хэн нэгнийхээс өөр сайн мэдээг зөвшөөрөхийг та нар амархан хүлцдэг ажээ. Одоо ч гэсэн тэр өөр Есүс, өөр сүнс, өөр сайн мэдээ тараадаг хүмүүс маш их байна. Энэ бол хамгийн дөрөнд өөр Есүсийг тарааж байгаа пасторууд маш их байна. Матай 7:21 дээр харах юм бол намайг эзэн минь гэсэн болгон Тэнгэрийн хаанчлалд орохгүй. Харин Тэнгэрд байгаа миний эцгийн хүслийг үйлдэгч нь орноо. Тэнгэр доршигч эцгийн хүсэл аврагдах мөнх амьтаа болох дахин төрөх юм аа. Гэтэл түүнийг хийхгүй. Тэр өдөр надад олноороо. Эзэн минь би таны нэрээр иш үзүүлж таны нэрээр чөтгөрөөдөг хүртэл өсөө. Таны нэрээр олон гайхамшигыг үйлдэж байсан биш үү? Тэгэхдээ би тэдэнд Есүс тэгж хэлсэн байгаа. Би та нарыг огт танихгүй. Ёс бусыг үйлдэгч та нар надаас зайл. Нэгвэл эзний нэрээр иш үзүүлж байсан энэ пастор хүн ямар Есүсийг тараасан болохоор өөр Есүсийг тийм үү? Өөр Есүст итгэсэн учраас Бурхны илгээсэн тэр цорын ганцхүү Есүс Христ биш байсан байна. Тиймээс би та нарыг огт танихгүй. Би та нарыг тийм ээ ээжийг хийгээдсэнд байхаас итгэгч байсан гэдэг. Тийм байх чинь би мэдээгүй. Та нарыг чуулганы сургуульд явахад, теологийн сургуульд явахад, пастор болоход чинь, үг зааж байхад чинь, чөтгөрийг зайлуулж байхад чинь, юу хийж байхад чинь би та нарыг огт танихгүй. Ёс бусыг үйлдэгч та нар надаас зайлаа. Тэр үүдээр орох хэрэгтэй шүү дээ. Гэтэл тийм биш байсан байна. Бидний аврал гэдэг зүйл тийм чухал байна. Ийм агуу авралыг үл хайхарсан бид хэрхэн зүгтах вүлээ? Еврей 2:3 дээр ингэж гарч байгаа. Агуу аврал юм аа. Хамгийн дөрөнд Бурхан түүнээс ахуулан асуух болно тийм үү? Нэг пастрийн гэр бүл сайн мэдээ тараах гээд түр гарсан байгаа юм. Тэгэл үү таалга бүгдийг түгжээд за тэгээд эргээ шүн гэртээ ирсэн чинь гэрэл нь асаалттай 3 хүн дотор нь гээл яваад байсан гэд. Эн чинь манай гэрт хэн ирсэн байдаг үлээ? Ганцхан надад л түлхүр байгаа да. За тэгээд үүдээ нэг орсон. Тэгж пастра та ирсэн үү? За таастай хичээж зовж бид нар хоолунд хийчихсэн байна. Гэрийн цэвэрлсэн хувцсыг угаагаа тавьчихсан байгаа. Тэгвэл пастор нь юу гэж хэлэх вэ? За баярлаа гэж хэлэх болов. Та нар яаж ийш орж ирсэн бэ? Энд яаж орсон бэ? Надаас урд иргэсэд бүгд тулгааш дээрэмжид юм аа. Та яаж орж ирсэн? Тэр аврал гэдэг тийм чухал байх нэ. Орж ирсэн бол яаж орж ирсэн бэ гэдэг нь чухал байх нь. Тийм биз дээ. Хичнээн Сөүлийн сургуульд 10 жил сурсан ч тэр эсэлтийн шалгалт өгөөгүй бол тэр чинь төгсөхгүй шүү дээ. Тийм биз дээ. Тэгвэл энэ аврал гэдэг тийм чухал. Энэ сатан тийм байна. Өөр сүнс гэсэн. Ариун сүнсээр тийм ээ одоо хайр хэлээр ярьдаг ч юм уу эсвэл янз бүрийн гайхамшиг үйлдэл Бурхан хэлж байгаа. Тэр нэгэн бол сатаны ажлын дагуу ирвч бөгөөд бүх хүч ба тэмдгүүд худал хуурмаг гайхамшиг болон
Учир нь тэд аврагдах үнний хараас татгалцсан. Аврагдаагүй байр сууриас хийж байгаа бүхий л тэр сүнслэг үйл хөдлөлүүд сатанаас ирсэн сүнс юм аа. Өөр сүнс гэж хэлсэн. Өөр сайн мэдээ байна. Яаж ганц удаагийнхаар аврагдаж болдгийм бэ? Ямар бардам юм бэ? Тэмээ бид нар одоо хэдэн жилийн турш ингэж хичээж байна, зүтгэж байна. Үнэхээр аврагдсан үгүйгээ мэдэхгүй үхчихэж л мэдэн штэ. Ганц удаагийнхаар яаж ганцхан Есүсийн тусаар болох юм бэ? Есүсний өдөр янз бүрийн үйл ажиллагаа хийх хэрэгтэй. Нэг хичээнгүйл юм хийх ёстой. Бурхны өмнө нэг юм хийх хэрэгтэй. Тэгжиж аврагдана шүү дээ. Энд чинь өөр сайн мэдээ. Өмнөх нүгэл нь уучлагдсан, тэгвэл дараагийнх нь яах вэ? Өнгөрсөн гимнүгэл уучлагдсан. Цаашлаа бол харин юм хийх ёстой. Энэ бол бүгдээрээ өөр сайн мэдээ. Энэ зүйл ертөнцийн дээр олон бий, тийм ээ? Гэтэл үнэхээр бид нар энэ баталгаатай сайн мэдээг мэдэж байна. Тийм учраас бид нар эргэлздэггүй. Тийм үстэй. Одоо ч болтугай Есүсийн агаар дээр залрах юм бол би дээшээ явна гэсэн үн 3 удаа галарлаа шин 1 2 3. За үгүй үн ташааг баха. Энэ баталгаа байдаг. Яг одоо өгсөн ч. Тийм учраас тийм ээ хутг гаргаад яг одоо өгсөн ч гээл. Тэр итгэгч нар тэгж үхлийг сүрж байсан. Аврагдсан учраас тэр бахан. Тийм биз дээ. Үхэх юм бол одоо би шууд Ливажинд очсноо. Энэ ертөнцийн хэдэн жил амьдэрснаас Ливажинд ирт очсон дээрээ гээд. Энэ аврал. Өдөр Библиэр гарч байгаа аврал бол авралын 3 үе шат бий тийм ээ. 3 зүйл. 3 зүйлээр хуваагдаж Библи авралын тухай хэлж өгч байгаа. За эхний аврал бол зөвтгөл гэж хэлж байна. За заримдаа зөвхт байдлыг хүртэх зөвтгөл гэж хэлдэг. Зөвхт гэж тооцогдох, зөвхт байдлыг олж авах, зөвхт байдлыг хүртэх. Итгэлээр зөвхт байдлыг олж авах, итгэлээрээ зөвтгөгцөө. Зөвхт биш боловч зөвхт гэж тооцогдсоо гэсэн үг. Үүнийг сүнсний авралаа гэдэг. Энэ бол Бурхны хүүхэд болж дахин төрснийг хэлж байна. Аврал бол дахин төрөлт юм. Дахин төрөх. Төрж байна шүү дээ. Бүрэн өөр хүн болж байна. За тэгвэл төрсөн бол хоёр дахь нь өссөн тийм ээ. Үүнийг ариусгал гэж хэлдэг. Англиар sanctification гэж байна. Тэгвэл энэ ариусгал гэдэг зүйл маань одоо Есүс Христийг зорилгоо болгож түүнийг дагаж амьдрах. Түүнийг энэ аврагдсан одоо Бурхны хүүхэд болж төрж өсөж байгаа тэр үйл явцыг бас л аврал гэж хэлдэг. Үүнийг ариусгал гэж байна. За бид нар үүнийг бас амьдралын аврал, зан чанарын аврал гэж тайлбарлаж хэлдэг. За одоохондоо бид нар аврагдаагүй байгаа нь энэ бие маань байна. Гэтэ өвдөх юм бол имлэг явдаг тийм ээ. Биений хүсдэг юм маш олон бий. Угаагаад өгөөч гэдэл. Угаа цэвэрлээд өгөөч. Жохо юм идүүлчихээч гэдэл. Энэ чинь бие маань аврагдаагүй байна тийм ээ. Бие маань хүртэл яг л тэнгэр элч мэд сүнслэг биетэй болж бид нэр өөрчлөгдөх тэр аврал бол glorification гэж байна. Удахгүй болох зүйл. Энэ бол гим нүглээс бүрэн тусгаарлагдах, салах. За үнийг эзэн хүлээж авах, эзний авах тэр үр жимс юм аа. Тэгэхээр энэ 3 аврал байна. Үүнийг хооронд нь хутгалдуулж болохгүй. За тиймээс бидний аврал бол одоо зөвхт байдлыг олж авсан. Өнгөрсөн цаг хугацаан дээр байж байна тийм ээ. Тиймээс аврагдсан. Энэ чи үгс үг. Бурхан бол шудраг бурхан учраас гим нүглийн шүүлтийг заавал хийх ёстой. Тэр шудраг байдал, тэр шүүлт нь Есүстэй буулсан. Есүс бидний гмийг өмнөөс минь авч яваад өмнөөс минь шүүлтийг авсан. Тэр золиолтонд итгэж байгаа итгэлийг зөв гэж тооцдог.
За тэгээд одоо зүгт болж аврагдсан гэж хэлдэг тийм ээ. Эфес 2-ын Эфес 2 8 9-ыг харъя. Эфес 2-ын 8 9 хамт уншия. Та нар нэгүслийн учир итгэлээрээ аврагдсан. Энэ нь та нараас бус харин Бурханаас өгөгдсөн бэлэг бөгөөд үүсээр чинь ирээгүй тул хинч өөрөөрөө сайрхаж чадахгүй. Аврагдсан гэж биш үү тийм ээ? Аврагдсан гэдэг байдаг. За тэгвэл Бурхан биднийг аварсан гэдэг чинь галцаагүй аварж өгсөн нэг юм байна. Тэгвэл хин надад авралыг өгсөн бай. Өөр хинний ч дотор аврал үгүй. Аврагдаж болох өөр нэр Тэнгэрийн дор хүмүүндээс өгдөг гэсэн тийм ээ. Тэгэхээр Есүс Христ тэр Есүс түүнээс өөр аврагдах нэр Тэнгэрийн дор хүмүүндээс өгөгдсөн гэсэн. Есүс ч гэсэн айлтсан. Би бол зам, үнэн, ам юм аа. Хинч надаар дамжилгүйгээр эцэгт хүрэхгүй. Диваажинд хүрч чадахгүй гэж айлтсан байна. Тэгвэл энэ авралыг Есүс өгдөг. Бодтоор өгсөн тэр үйл явдал байх ёстой тийм ээ. Тэгвэл бодтоо 2000 жилийн өмнө Голготын толгойд дээр загалмай дээр цусаа урсган үхэнгэ. Хүндрэлтэнд угаагсан байна. Хүүцэлтлээ. Цусаа урсгаж өөд болонго тэр үед бүх хүндрэлтний бүгдийг нь аварсан. Хамаг ертөнцийн нүглийн төлөө юм аа. За тиймээс бүх ертөнцийн энэ нүглийг Есүс загалмай дээр бүгдийг хохоод бүх шүүлтийг нь түн дээр болгосон. За тиймээс тэр үнэнд итгэж байгаа хүн юм бол хинч вэ? Тэм нүгэлгүй болсон учраас там руу явъя гэж явах боломжгүйгээр Бурхан хийгээд өгчихсөн байна. Тийм учраас Христ итгэлийг эсэргүүцдэг хүмүүсийг харах юм бол энэ хүмүүс итгэчих юм бол диваажинд явна. Итгэхгүй бол там руу явна гэж ярьдсан байна. Ийм гэж юу байсан гэдэг. Есүс Христийн хийсэн тэр Бурхан хүний төрөлхтөөр ирээд газар дээр хийсэн зүйл аварсан үйл явдлыг хэлж өгөх юм бол тэгж хэлж чадахгүй. Тийм биз дээ. За түрүүн Исая 53 дээрээс уншсан. Тэр бүх хэл, тарчлал, зовлон бүгдийг нийтлэнгээ намайг аврахын тулд өөхөх хүртэл явсаа. Тэр хайр, тэр агуу нэгүсэл түүнийг үгүйсэгвэл юу болох вэ? Тиймээс энэ ертөнцийн бүх хүмүүс там руу явъя гэж явах боломжгүйгээр Бурхан хийчихсэн байна. Тийм үгүй юу? Зөв биз дээ. Гэтэл их хачирхалтай зүйл нь түүнийг бүр хийж агаад сөрөөд яаж хийж агаад бүр там руу явдаг юм бэ? Тэр ч их гайх юм шиг бүр. Бурхан бүх хүнийг бүгдийг нь аварж өгсөн байгаа. Би ч гэсэн аль хэдийн 2000 жилийн өмнө аврагдсан. Гэтэл 2000 жилийн өмнө би чинь төрөөгүй шүү дээ. Гэтэл одоо төрөөд мэдсэн чинь Бурхан байна уу байхгүй юу гэж хэлсэн. Библиэд дамжуулан тэр баталгаа хараад Бурхан байдаг гэдгийг мэдсэн. Диваажин там байгаа баталгаатай юм байна. Диваажин руу явахыг хүсээд өөрийгөө тэр үхлийн замаар явж ирсэн гэдгийг мэдээд тэндээсээ эргэж гимшиж Есүс Христийн үйлчлсэн тэр зорилтын тэр хайр түүнийг ухаарч аврагдсан тэр өдөр шүү дээ тийм ээ. Тэр өдөр байгаа. Он сар би. Тийм биз дээ. Би мэдхгүй байж байгаа тэр сайн мэдээг сонсоод миний гимиг арилгасан тэр үнэнд итгэсэн тэр өдөр би аврагдсан өдөр маань юм. Тэр бол миний авралын өдөр. Аха. Тийм юм байна штэ. Өнгөрсөн хугацаанд ертөнцийн ноёрхогч болор сүнсний дор амьдарч байсан байна. Дуулуургүй хүүгүүдийн дотор ажиллагч тэр сүнсийг дагаж амьдарч байсан. Одоо бол Бурхны хаанчлал Диваажинд орох Бурхны хүү болоод дахин төрсөн өдөр тэр өдөр байдаг. Тийм биз дээ.
дахин төрсөн өдөр байдаг. Магадгүй тэр өдрөө мартсан ч байж болно. За, Колосай номнаас харъя. Колосай Филиппогийн дараа Колосай 1-р бүлэг байна. Колосай 1 6-г хацгаая. За, Колосай 1:6 сайн мэдээ нь та нарт хүржээ. Энэ нь бүх дэлхийд өсөж үр жимс сургуулж байгаа агаад Бурхны нэгүслийг сонсоод үнэхээр ухаарсан тэр өдрөөс чинь эхлэн та нарын дунд бас ургуулж байна. Энэ сайн мэдээ 2000 жил өнгөрөөд энэ сайн мэдээ би энэ ертөнцийн төрөөд энэ сайн мэдээ та нарт аль хэдийн үржээ. Та нар сонсоод үнэхээр ухаарсан тэр өдрөөс Бурхны нэгүсэл гэдэг чинь би хийж чадахгүй учраас миний өмнөөс хийж өгснийг нэгүслэ гэж. Бурхны нэгүсэл, Бурхны зорилтыг ухаарсан тэр өдөр байдаг гэж байна. Тэр өдрөөс ахуулаад ихсэн та нарын дундч бас ургуулж байна. Тэр өдөр байдаг. Филиппой 1:5 дараа гэх юм бол эхний өдрөөс минь өнөө хүртэл та нар сайн мэдээний хуваалцагч болсон. Тэр эхний өдөр гэж байдаг. Эхний өдөр байгаа. Сүнс маань аврагдсан тэр өдрөөс ахуулаад Христийн бие болсон чуулган дотор байнга одоо итгэлээр амьдарч эхэлсэн. Бидний итгэлийн хүмүүсийн номыг уншиж үзэх юм бол байнга л би Есүс Христийн тэр хайр, Есүс Христийн нэгүслийг ухаарсан тэр өдөр байдгаа гэдгийг бичсэн байгаа. Бүр хэдэн сарын хэдний өдөр хаана ийм үгийг сонсоод ингэж аврагдсан. Энэ үгийг ухаарсан. Бурхны хүүхэд болсон. Үүнийг бүр ингэ зааж өгдөг үстэй. Библиэлд ч гэсэн гарцаагүй өмнө ба хойдохыг ялгаж байгаа. Өрдөн гэсэн байгаа. Нэг ясандаа энэ үгнийг мэдхээс өмнө юм байсан. Одоо харин яах ёстой вэ? Яаж амьдрнаа? Гэд өмнө ба дараа гэд аль хэдийн ялгагдсан байж идэг. Хурмаа хийхээс өмнө. Хурмаа хийсний дараах амьдрал ондоо. Адилхан байна уу? Ондоо үстэй. Дээр үед ганцаараа амьдарч ирсэн одоо хамт амьдарч байна. Гэтэл зарим хүмүүс ингэж хэлдэг. Энэ гэр бүл нэг гэр бүл болсон өдөр байна гинэ. Тэр одоо эсэргүүц болох уу? Энэ юу гэж нэ гэхээр тэр хүн төрсөн өдөр байдаг гинэ. Гэхдээ бүр төрсөн өдөр тэмдэглэдэг юм ямар сони юм бэ? Ийм байж болох уу? Тийм үстэй. Тэр өдөр байгаа. Яагаад байх вэ гэж Библиэлд байна штэ. Магадгүй тэр өдрөө мартсан хүн байх юм бол өөрийнхөө тэр төрсөн өдрөө мартсан байж болох юм гэхдээ одоо өнчин хүүхэд байлаа. Төрсөн өдрөө мэдэхгүй бол төрсөн өдөр байгаа юу байхгүй юу? Мэдэхгүй юм чинь төрсөн өдөр байхгүй гэж бодож байгаа юм байвал гараа өргөе. Нэг ч хаалга. Өөрөө тэмээх хинэгээ өөрт нь хэлэхгүй өөрөө мэдхгүй байна. Гэхдээ гарцаагүй тэр хүүхдэд төрсөн өдөр тэр өнчин хүүхдийн төрсөн өдөр гэж байгаа юу байхгүй юу? Байгаа гэж байгаа баталгаа нь юу вэ? Одоо хүртэл амьд байгаа үстэй. Үүнтэй адилхан. Тиймээс энэ гэр бүл эхнэр нөхөр хоёр хурмаа ээгээд хоёулаа хамтдаа амьдарч байгаа гэдэг чинь энэ чинь гэр бүл болсон өдөр байгаа учраас л тэр үстэй. Тиймээс за итгэлийн хүмүүсийн тэр бичээсийг уншаад үзэх бол би хоёр төрсөн өдөртэй бахад маань эцэг эхээсээ төрсөн нэг өдөр би. Тэгээ Бурхны үгээр Бурхнаас төрсөн сүнс маань дахин төрсөн өдөр. Надад хоёр төрсөн өдөр би гэж хэлдэг. Гэтэл нэг асуудал нь за үүний нэг эсэргүүцдэг хүн энэ хүмүүс ингээл тэдний сарын тэдний өдөр аврагдсан өдөр байж иж баттай аврагдсан гэж хэлдэг гэн үгүй ээ. Энэ бол үгийг мушгиж хэлж байгаа гэсэн үг тийм биз дээ. Бид нар мартаж болно. Бид нар гэрчлэлээр ахтаа тийм ээ. Байнга л гэрчлэл болгон дээр тэдний сарын тэдний өдөр аврагдсан гэж баг хэлдэггүй үст дээ. За хэлхийн үед хэлдэг гэхдээ хэлэхгүй ч байдаг үст.
Гэхдээ энэ өдөр байхгүй бол Диваажинд очиж чадахгүй. Юу гэж бодож байна? Тийм биз дээ? Би эцэг ихийнхээ охин хүүн болсон гэдэг чинь аав ээж маань намайг гарцаагүй энэ ертөнцийн төрүүлсэн өдөр байгаа учраас л би байж байна. Тийм биз? Энэ чинь сүнсний аврал юм аа. Одоо Бурхны хүүхэд болж төрсөн. Бурхны хүүхэд болж төрсөн энэ бол бид Эфес 2:10 дээр харах юм бол учир нь бид сайн үйлсийн төлөө Есүс Христ Есүс бүтээгцээ. Бүтээгдсэн байна. Тэгэхээр 2 дугаар Коринт 5:17 дээр шинэ бүтээл юм ба. Шинээр төрсөн бахна. Бүрэн шинээр тэс ондоо өөр хүн болж төрсөн байна. Энэ бол бидэнд маш чухал зүйл ээ. Түүний дараа төрснийхөө дараа авралын ариусл гэж хэлсэн тийм ээ. Энэ л хороо одоо цаг үе дээр Филиппой Колосагийн өмнө Филиппой 2 2:12 байна. Филиппой 2:12. За хамт уншия. Иймээс хайртууд минь та нар үргэлж дуулууртай байсныхаа адил зөвхөн намайг байгтаж биш харин идүүгээ байхгүй байхад минь бүр илүүгээр өөрсдийн авралыг айдас ба чижирлэр гүйцээ. За аврагдаагүй энэ дотор ингээд төөрдөг. Тэ хараач гүйцээ авралаа гүйцээ гэсэн байж тээ. Тэгэхээр чинь авралыг гүйцэх ёстой гэд өөрийгөө Диваажин руу очих тэр авралыгаа гүйцээхэд бол хичээдэг хүмүүс байна. Энэ хинд хэлсэн үг вэ гэхээр энэ бол аврагдсан хүнд хэлж байгаа. Аврагдчихсан байгаа хүнд. Одоо аврагдсан дайны Есүс миний гимнүглийг ариусгах ажлыг хийчихсэн учраас намайг цэвэрхэн болгочихсон. Тэгэхээр цэвэр амьдрал, тусгаарлагдсан амьдрал, ариун амьдрал үүнийг байнга амьдарч явах ёстой гэдгийг хэлж өгч байгаа. Тиймээс аврагдсны дараа гимнүгэл хийдэггүй хүн гэж хаавна. Магадгүй аврагдаад яг аврагдчих юм бол түүнээс хойш гимнүгэл хийдэггүй гэх юм бол Есүс энэ үннийг ухаархаас өмнөхийг л уучлалж өгнө. Гэтэл тэгэлгүйгээр ирээдүйг хүртэл бүгдийг нь шүүлтэнд авсан. Ягаад гэвэл бид нар өөхөх хүртлээ гимнүглээс холдох аргагүй учраас тийм байна. Аврагсны дараа хийж байгаа гимнийхээ тухай төлөө Бурхан аавынхаа өмнө одоо өөрийнхөө бурууг хүлээж үүнийг одоо өчих, улаах гэдэг. Тэр гимнүглээс өөрийн намайг угааж өгнө. Цэвэрлж өгөөч гэж гуйх хэрэгтэй. Улайж, гимшиж. Энэ бол байх ёстой зүйл. Давид гимнүгэл хийх үедээ Бурхны өмнө гимнүглийг хийсэн гэсэн тийм ээ. Бид нар гимнүгэл хийх юм бол тэр гим маань бий болон хин нэгэн хүний дунд гимнүгэл байгаа зогсохгүй. Энэ гим маань Бурхан бид хоёрын дунд байгаа. Аврагдахаас өмнө Бурхан энэ гимтний гимийг нь тэр үед болохоор нэг тооцоогүй тийм ээ. Гэтэл дараа нь бүгдийг нь нийлүүлж байгаад хүн ганц удаа өгч дараа нь шүүхтгэе товлогдсон шиг гэдэг. Тийм учраас тэр үед нь бүгдийн нэг дор нь шүүхтэй гимиг нь авчраг байсан. Гэтэл аврагдсан хүн бол Бурхантай хамтдаа амьдарч байгаа тийм ээ. Гимнүгэл байсан бол Бурхантай бид хоёр холбогдох чадахгүй. Асуудал үүснэ, нөхөрлөл тасарна. Гэтэл бид хоёрын дунд, Бурхан бид хоёрын дунд тэр нөхөрлөлөө сэргээхийн тулд бид нар тэр гимнүглээ чиж улайж тэр гимнүглээ надаас холдуулж өгөөч гэж Бурханаас гуйх хэрэгтэй. Үүнийг бас гимшил гэж байгаа. Энэ хоёр гимшил байдаг учраас хүмүүс жоохон төөрөлддөг. Түүнээс өмнө тийм ээ аврагдахаас өмнө аврагдахын төлөө өөрийнхөө гимтэн гэдгээ ухаарад Бурхны өмнө бас Есүсийн өмнө эргэж очиж байгаа гимшил. Энэ бол ганцхан удаагийнх нэг удаагийн гимшил юм аа.
За тэр гимшлийн баптизмыг өгж байсан баптист явах байсан тийм ээ. Одоо аврагсны дараа тэр буруу гимнүгэл байх үе болгоно Бурхны өмнө залбирч өөрийнхөө гимнүглийг улааж өчөж за мөн тэр их гимшил тэр гимнүглээсээ холдон эргэх ёстой. Гэтэл ганцхан түүгээр Бурхан дуусгадаггүй. За чи Бурхны алдрын төлөө амьдрах ёстой хүн шүү дээ. Ингэж амьдрах болох юм уу? Энийг жаахан цогчиж гимнүглээсээ холдох хэрэгтэй юм байна. Гэж байгаа хүнийгээ цогтдог, үнийг сахилжуулт гэдэг. Цохихгүй байсан ч үнгээ бүрэн гимшиж эргэж гимнүглээсээ холдсон хүн бол цохиулахгүй байсан ч дуусч чадна. Гэтэл гимшнэ гэж байгаа мөртлөө за үүнийг жоохон зодчий цогчиж ил холдох байх гэх юм бол цогтдог. Тиймээс бүгдээрээ хүртсэн сахилаар та нарт үгүй бол та нар хөвгүүд нь бус бутаж ажээ. Бурхан өөрийнхөө хайрладаг нэгнийгээ сахилжуулдаг. Тиймээс зөв амьдруулахын тулд түүнийг ариусгал гэдэг. Гэтэл нэг хүн биднэрт ингэж хэлсэн. Энэ хүмүүс аврагдах юм бол гимнүглээсээ ямар ч хамааралгүй гэж ярьж байна лээ. Үгүй энэ огт юм биш. Бүх дэлхийн чуулган даяар яваад үзээрэй. Гимнүгэл хийгээрэй. Гимнүглээс ямар ч хамааралгүй юм шиг заадаг чуулган хаа байна? Тэр бол мэдэхгүйдээ хэлж байгаа юм. Магадгүй бид нар аврагдсныхаа дараа гимнүгэл хийсэн ч зүгээрээ ямар ч хамаагүй гэж манай чуулганаас заадаг байсан бол энд суух нэг ч хүн байхгүй хас. Яагаад вэ? Энэ чинь сайн мэдээ биш. Энэ бол Библи биш ээ. Энэ бол Бурхны үг биш юм. Тиймээс энэ буруу заадаг юм байна гэж бүгдээр яваад өгнө шүү дээ. Тийм биш ээ. Огтос тийм биш. Яагаад сонсооч хүн байж мэдэхгүй гэж тийм юм ярьдаг юм болоо би гайхаж байна. Бид нэр үүнийг эсний өдөр болгон пасторууд болгон ямар олон удаа хэлж өгдөг байлээ. Энийг ариусгал гэдэг. Бид нэр ариуслын үйл явц дотор байнга явж байна. Тиймээс Ишлэл номон дээр би хайрладаг хүмүүсээ зэмлэлийг сахилгажуулдаг. Тиймээс халуун бай гимш. Гимнүглээсээ эрг буц гэж ямар хэлдэг вүлээ. Эцэг хүртэл ирэхгүй байх юм бол яах вэ? Үхүүлдэгэ. Бидний үстэй. Тиймээс аврагдсан хүн эцэг хүртэл тэр гимнүглээ аваад явж чаддаггүй. Яагаад вэ? Дунд нь аваа явчихдаг юм болохгүй юм байна гэд. Аваад явнаа. Нэгдүгээр Иохан 3. Нэгдүгээр Иохан 3. 8-9 байна. Нэгдүгээр Иохан 3-ын 8-9-ыг харъя. Уншээ. Нүгэл үйлдэг нь диавол эхнээсээ нүгэл үйлдсэн. Диаволын үйлсийг устгахын тулд Бурхны хүү илчлэгдэжээ. Бурхнаас төрсөн хүн нүгэл үйлддэггүй. Учир нь Бурхны үр түүн дотор оршдог. Тэрээр Бурхнаас төрсөн тул нүгэл үйлдээд байж чадахгүй. Бурхнаас төрсөн гэж байна. Бурхны хүүхэд болсон хүн гим нүгэл хийдэггүй. Байнга л гим нүглийг хийж чадахгүй гэсэн байна. Хийж чадхааргүй Бурхан болгодог. Англи continuity sin. Тэгэхээр байнга л тэр хийдэг гим нүглээ үргэлжлүүлэн хийж чадхааргүйгээр Бурхан сахилжуултыг болгоно. Тиймээс эцэг хүртэл ирэхгүй бай. Энэ тийм ээ. Бурхны алдраас илүү бүр Бурхныг муу хэлүүлж дормжлуулж байна гэд аваа явцдаг. Тиймээс гим нүгэл хийдэггүй гэсэн яагаад вэ? Бурхны үр түүний дотор байгаа. Тиймээс Анания Сафир хоёрыг аваад явсан. Библиэр гардаг тийм ээ. 1 Коринт 5 дээр харах юм бол тэр завхаарсан дүү аваад явсан. Энэ байлгад байж болохгүй юм байна. Байнга л гим нүглийг хийлэхгүйгээр Бурхан аваад явдаг. Тиймээс энэ үгийг хэлж өгсөн байна. Гэтэл бид аврагсныхаа дараа гим нүгэлтэй ямар ч хамааралгүй амьдарч болох уу? Байх боломжгүй зүйл юм.
Тийм бооз. Энэ зан чанарын аврал гэдэг чинь бага багаар эзэн рүү ойртох чинээгээрээ илүү эзнийг завд уурайдаг байна. Үт тэмээ 5 жил 6 жил 7 жил болоод явах юм бол бараг л одоо энэ баг голио шиг болоод эхэлж байдаг. Тэгээд усан дотор амьдардаг тэр сонны авгалдаа бий. Тэр жигсэн. За сон болохынхаа алдад харах юм бол усан дотор байгаа ирнэ бараг л сон шиг болчихсон байж байдаг. Тэгээ бид нэр эзэнтэй уулзах тэр цаг ойртох чинээгээр бага багаар эзний төрх амьдрал дотор маань, үгэн дотор маань, үйлс дотор маань эзний төрх гарч ирж эзнийг даган дуурайдаг. Тийм биз дээ. За тиймээс Колосай 1-ийг харцгаая. Колосай 1 21-ээс Колосай 1-ийн 21-ээс эхлээ харъя. Хэдийгээр урд нь та нар ёрын үйлсийг үлдээж хөндөрсөн бөгөөд дайсгансан сэтгэлтэй байсан боловч одоо бол тэрээр махбодынхоо үхлээр эвлэрүүлж өмнөө заамдууш та нарыг ариун өөсөвгүй бөгөөд гим зэмгүй болгосон. Эмээ ингэж босгодгоо гэж хэлсэн байгааз бид нарыг тийм биз дээ. Баг багаар биднийг энэ дотор тал маань ариун сүнсний үр жимсийг төрүүлж ургуулдаг байна. Дотор маань ариун сүнсний үр жимс юу вэ? Хайр, баяр баясгалан, амар тайван, төвчээр инрэл, сайхан сэтгэл, итгэмжит, төлгөөн зан өөрийгөө захирах. Энэ маань бидний дотор дэлгэрдэг байна. Ариун сүнсний үр жимс дотор ургадаг. За гадагшаага ургадаг нь мөн хамын үр жимс. Өөр аврагдсан тэр мөн хамыг төрүүлж байгаа. Зөвхт байдлын үр жимс. Тэмээ одоо үйлчлэл ч юм уу гэрлийн үр жимсийг ургуулдаг байна тийм. Тэгээ бурхан биднийг энэ биеийг мань хүртэл бүрэн хормын дэдэж сүнслэг болгож өөрчлөөд тэгэх юм бол эзний өмнө тэр үр жимс маань очно. Энэ бол алдар сууй. Энэ бол шагнал бахна. Миний сэтгэлд ариун сүнсний үр жимс алгаа. Тэгвэл алдар шагналж байхгүй. Бүгдээрээ л байгаа бах тийм ээ. Гадна талдаа мөн хамын үр жимс, зөв байдлын үр жимс, гэрлийн үр жимс энэ бүгд яг л одоо усан үсвэн мод шиг ингээл сайхан бүгдээр урагчсан байж байл эзний өмнө очих юм бол мөнхөд туяарах болно гэсэн. Мөнхийн шагнал. Мөнх дотор бид нар байх болно. Яков 5:7 дээр харах юм бол тариалагч юу хүсч тариалдаг вэ? Үнэт үр жимсийг хүлээж тэрээр тариалдаг болсон. Бурхан тэгэж хэлсэн тийм ээ. Одоо Есүс Христийн чуулганы тэргүүн болж бид нар одоо тариалж байна. Ирхэм үр жимсийг олж авахын тулд энд тариалж байгаа нь тариалагч байна. Би бол усан үзмийн жинхэнэ мод. Эцэг минь усан үзм тариалагч үлээ. Та нар бол мөчрүүд. Тэгээд үр жимсээ ургуул. Үр жимсээ ургуулахын тулд энэ тэмээ та нар мөчр, та нар эд хэрэгтэн биеиндээ холбоотой байх хэвээр. Тэр усан үзм модондоо холбоотой байх хэвээр гэж тайлбарлаж өгсөн биз дээ. Эцсийн эцэст миний дадаас үр жимсийг хүсэж байна. Энэ ариус гэдэг нь үр жимсийг ургуулж байгаа үйл явц ухаан. Үүнийг ариусл гэж хэлээд байгаа. Бид нэр гим нүгэлтэй хамтдаа байгаад ажиллахгүй. Яаж хийж агаад гим нүглээс холдож тэгээд бид нар баг багаар өсөж бурхан тэгэж хэлж өгсөн байгаа. За ингээд энэ ертөнц болон тусгаарлагдсан амьдрал байна. Ариун бай гэж хэлсэн байна. Энэ ертөнцөөр амьдарч байгаа ч гэлээ. Энэ ертөнцөөс тусгаарлагдсан амьдраарай. Энэ бол ариун байх. Загас усанд амьдардаг ч гэлээ. Тэр гиз доторх нь шорог байдаггүй гэдэг шиг бид нар энэ ертөнцөөр амьдарч байгаа. Гимнүглэнд амьдарч байгаа ч гэлээ. Гимнүглээс тусгаарлагдсан амьдран гэдэг чинь ариун.
Бурхны ажлыг дагаж энэ ертөнцийн хүмүүсд Бурхны ажлыг хийдэггүй, Бурхны ажлыг хийж байгааг ариун байдал. Ингэж хэлж байгаа. 1-р Петр 1-ийг харцгаая. 1-р Петр 1 14-15 1-р Петр 1 за 15-16 байна. 15-16 хамт уншия. Та нарыг дуудсан ариун нэгний адил өөрсдийн бүхэл зан байдалдаа бас ариун байгтун. Яагаад гэвэл би ариун учраас та нар ариун байгтун гэж бичигдсэн юм. Энэ ариун амьдралаар амьдрахыг ариусал гэж хэлдэг. За гим нүгэл байх үед түүнийгээ өчөж улааж гимшиж энэ үйл явц байх ёстой. Тийм үстэй. Бурхны үгэнд энэ Бурхны хүүхэд дуулууртай байж ингэж амьдрах юм бол шагналгүй. Дуулуургүй байх юм бол сахилжуулалт байгаа. Сахилжуулалт дотор хамгийн түрүүнд ирдэг сахилжуулалт үг сонсогддоггүй. Би одоо ингээл эзний өдөр ирээд үг сонсъё гэхээр яагаад ч би ингээл унтаад байна. Энэ магадгүй сахилжуулалт байж магадгүй бодоод үзээрэй. Тэмээ одоо магадгүй яг өмнөх шөнө нойргүй эсвэл жоохон бие нөвцсөн ч юм уу түр хугацаанд юм байж болох юм. Гэхдээ байн тэгээд байна гэвэл тэр асуудал байна. Би одоо зөвөр амьдарч байна уу? Эсвэл тэгж чадахгүй байгаа учраас тэгээд байна уу? Бурхан тэр үгийг чи сонсож чадахгүй гэсэндээ сонсохгүй гэж болох юм. Тиймээс зарим хүмүүс ямар хүмүүс ирүүл байдаг вэ? Асрамжийн газар 10 хүүхэд өсгөж бай. Хоол игээд өглөө. Бүгдээрээ ингээл аваад идэж байна. Гэтэл нэг хүн үгүй би идэхгүй, өглөөж идэхгүй, өдөрж идэхгүй, оройж идэхгүй, би идэхгүй гэлээ. Ирүүл байх болов. Энэ үнээр жохол байгаа. За тэгвэл бид нар яавал амьдралын авралыг биелүүлж чадах вэ? Эхнийх нь ариун сүнс нь одоо юу гэлээ? Үг тийм ээ? Энэ үгийг үгээр тэтгэгдэн амьдрах хэрэгтэй. За тэр хүн үнэхээр итгэлээрээ зөв амьдарч байна уу үгүй юу гэдгийг хамгийн түрүүнд тэр хүн үгэнд ямар хөө байр байдалтай байна вэ? Үгийг яаж хүлээж авч байна гэдэг нь хамгийн чухал юм шиг байна. Иохан 10-аас харъя. Иохан 10 9-10 дугаар ишлэл. Иохан 10-ын 9-10. Хамтужээ үүдэн би байгаа юм. Надаар орсон аврагдана. Орж гарч бэлчээр олно. Хулгайч зөвхөн хулгайлан алж сүйдэхээр ирдэг. Харин би тэднийг амьтаа бэлгсэн амьтаа байлгахын тулд ирсэн билээ. Энэ бол нэгүсэл дээр нэгүсэл багтай. Бид нэр энэ сүнсэнд аврагдсан манж Бурхны нэгүсэл болон хүч чадлаар болсон шиг амьдралын аврагчсыг адилхан Бурхны нэгүсэл ба хүч чадлаар болдог. Энэ бол тэтгэгдэх ёстой юм. Идэж байж эрүүл байдагтай адилхан бидний итгэлийн амьдрал жигсэн үгийг идэх хэрэгтэй. Сайн сонсож. Тиймээс миний дотор энэ маань шингэж боловсрогдоод амьдралын аврал маань бий болно. За тэгээд ариун сүнсний удирдлагыг авах хэрэгтэй. Ариун сүнсний дүүрлийг авах хэрэгтэй. Аврагдах үед бидэнд ариун сүнс ирсэн. Хов хүний хувьд ч тэр энэ чуулган дотор ч тэр ариун сүнс чуулганыг удирдах байдаг үстэй тийм ээ. Ариун сүнсний удирдлагыг би авах хэрэгтэй. За тиймээс Иохан Ром 8:14 дээр харах юм бол учир нь Бурхны сүнсээр удирдуулж байгаа хүн тэр хүн Бурхны хөвгүүд юм аа. Бурхны сүнсээр удирдуулж байгаа тэр амьдрал ариун сүнсний удирдлагыг авах хэрэгтэй. Энэ ариун сүнс үгээр дамжуулан ажиллаа явуулна. Мөн өмнө байгаа тэр үг дамжуулагч нар дамжуулан ажиллаж байна. Одоо нэг баг ч юм уу тийм ээ одоо нэг хэсэг эсвэл гүрүү дүүрэг
За бүгдээрээ Бурхны босгосон тэр хүмүүс байж байгаа. Тэр хүмүүсээр дамжуулж Бурхны сүнс ажиллаа явуулж бас удирддаг Бурхны сүнсээр удирдуулагдаж байна. За түүний дараа гурав дахь нь нөхөрлөл дотор байж амьдрах хэрэгтэй. Энэ нөхөрлөл энэ бол үнэхээр чухал байна. За Бурхан тийм ээ энэ нөхөрлөл дотор байхыг бидэнд удирдах байгаа. Энэ нөхөрлөл дотор үйлчлэл хийж, сайн мэдээ тарааж энэ тэр чигтээ нөхөрлөл дотор биелэгддэг зүйлс байх нь ганцаараа болж чадахгүй гэсэн үг шүү дээ тийм байгаа биз? Эфес 4-р бүлэг. 2 Коринтос жаахан хаашаа яваад Эфес 4 15-16 байна. Эфес 4-ийн 15-аас 16. Хамт уншъя. Харин хайр дотор үннийг ярьж тэрүүн болох түүмөд Христүүд бүх талаар өсөх болно. Христийн бүхэл бие нь хэсэг бүрийн зохистой үйл ажиллагааны дагуу холбоос болгоноос хангаж байдаг дэмжлэгээр хоорондоо холбогдсон нийлдэг. Ингэснээр би өөрийгөө хайр дотор босгон байгуулж өсдөг юм. Та биетэйгээ холбоотой байж өсдөг. Энэ бол нөхөрлөл байна. Колосой 2:19-ээр харах юм бол бүхэл биеийг үе мөч болон шүрмсөөр хамтд нь холбон хангаж Бурхны өсөлтөөр өсөгдөгөө. Бурхан өсөгдөг гэж хэлсэн байна. Энэ бол нөхөрлөл дотор өсөж байгаа хэрэг. Түүний дараа авралын хамгийн сүүлийн үе шат нь glorification гэж хэлсэн. Биеийн аврал. Дахин амьсан Есүстэй адилхан сүнслэг биетэй болж өөрчлөгдөх ёстой. Энэ ирээдүйд. Тиймээс Ром 8:23 дээр харах юм бол биднийг үрчилж авахыг буюу биеийг маань золин аврахыг тэсэн ядан хүлээж байна. Ирээдүйд болох нөхцөл байгаас Есүс Тэнгэрт залран ирэх үед бие маань сүнслэг бие болж өөрчлөгдөж одоо гим нүглээс мөнхөд goodbye болж байна. Гим нүглээс бүрэн тусгаарлагдж байна. Авралын гүйцэлтэл байна. Тэгэхээр энэ аврал гэдэг нь бид нар зүгээр сүнсний аврал, бид нар гим нүглээ уушлуулсан энэ сүнсний аврал, ганцхан энэ авралыг бодох биш. Тийм ээ, одоо зүвт болсон. Дараа нь сүнсний аврал, үүний дараа одоо ариушил буюу амьдралын маань аврал, зан чанар. Тэгээд авралаа гүйцээ гэж хэлсэн тийм ээ. Биеийг маань золин аврахыг хүлээдгээ. Энэ намайг мэдхгүй байх үед чинь биеийн аврал, энэ амьдралын аврал болно. 100% болно. Тийм биз дээ? За түүний дараа боддоор үнэхээр яг Библиэр хэлж байгаа сайн чуулганы 7 онцлог бие. Энийг за сүүлийн үед энэ AI-ийн үе болсон тийм ээ, хиймэл оюухан. За тиймээс би нэг удаа асууж үзсэн. Би тэнүүгүй юу гэж үзсэн. Тийм ээ, Библиэлд хэлж байгаа сайн чуулганы 7 онцлогийг нэг хэлээд өгөө гэсэн. Алинаас нь асуусан яг адилхан нийтлэг байна лээ. Эхнийх нь үгэн төвөөсөн чуулган байх ёстой. Энэ бол эхнийх нь. Өвлөж эсвэл хин нэгэн бүлэг тийм ээ, хүмүүс өвлөх ч юм уу, ямар нэгэн философон дээр өвлөх ч юм уу, юм биш ээ. Харин үгэн төвлөх. Хоёрт нь сайн мэдээ байх ёстой. За ингээд тайлбар дээр нь сайн мэдээг заадаг, гарцаагүй гимшил ба итгэл, гимшлийн тухай хэлэхгүй байгаа бол энэ бол сайн чуулган биш ээ гэж. Гэхдээ бүр AI хүртэл энийг хэлж ийлээ. Энд сайн мэдээ гарцаагүй байдаг чуулган. Энэ манай чуулган байгаа үстэй тийм биз дээ. За гуравт нь Есүс Христ төвлөсөн чуулган. Тийм биз дээ. Есүс Христ төвлөсөн чуулган. Пастор нь төвлөдөг ч юм уу, эсвэл нэг урд нь байгаа нэг тэргүүлэгч нь төвлөдөг ч юм уу. Энэ ертөнцийн одоо янз бүрийн одоо хүмүүсийг нийгэмлэг босгож байгаа тийм хүмүүс биш тийм үү? Есүс Христийг төвлөсөн чуулган. Манай чуулган байна. Дөрөвт нь Христийн хайр байдаг
Мэдээж эргэтгэж чуулган яг л адилхан манай чуулган байна. Би биэндээ тусалдаг, хин нэгэн өвдлөө гэх юм бол очино, өөд боллоо гэх юм бол бид нар яваад очдөг. Хэцүү байна гэх юм бол очоод хоолч болтугай хамтдаа тав хоолч болтугай хамтдаа хийж өгөөд л. За нэг хүн, нэг авлагч хүн ингэж хэлж болох болоо. Өмнө манай чуулган дээр ирээд за ээжүүдийн нөхрөл дээр авах ирж байсан. Тэгснэ. Үнэхээр энд хайр дүүрэн байна. Өөрийнх нь өмнө нь байжсэн хэд хэдэн чуулганууд нэг юм хийлээ гэх юм бол нэг ингээд шүүмжлээ шүүгээд би нэгэ муулаад ингээд үүнээс өөр юм байгаагүй гэж. Бэлэнд юу тийм юм ерөөс алгаа. Үнэхээр Христийн хайраар дүүрэн эргэтгэж чуулган байна. Би биедээ хайртай байвас үгээр чинь та нарыг миний шав гэдгийг бүгд мэдэх болно. Тийм биз дээ. Энэ ч гэсэн манай чуулган байна. Түүний дараа тавдах нь ариун байдлыг тунхагладаг. Бага гим нүглийг хөнгөн хумга тооцоогош бага Есүс Христийг дуурайж бид нар бага илүү цэвэрхэн амьдрах гэж хичээж байгаа тийм үү? Түүний дараа 6 дахь нь итгэгчийн өсөлт тэр шавийн дагалдагчийн бэлтгэдэг чуулган. Зүгээр л нэг ингээд оролцох биш. Итгэл нь багаар өсөх, өөрчлөгдөختөөр тусалдаг чуулган. Энэ ямар нэгэн өөр чуулган ярих юм бол зүгээр нэг эзний дурх бөөнөр цуглчаал яваад өгдөг. Ороод гардаг. Яг үүнийг итгэлээр амьдарч байна гэж байгаа. Гэтэл бид нар ганцхан тэгээ зогсдоггүй. Үнэхээр энэ итгэлийг босгоход тусвалж үнэхээр тийм ээ дагалдагчийг бэлтгэдэг чуулган. Колосай 1:28-ыг харъя. Колосай 1:28. Хамт уншия. Бид хүн бүрийг Христэд төгс болгохын тулд бүхий л мэрэгэн ухаанаар хүн бүрд сануулж, хүн бүрд заан түүнийг тунхаглаж байна. Тиймээс дүүргийн агаглагч, хэсгийн агаглагч, номлогч, пасторууд, агаглагч нар, үйлчлэгч нар бүгдээрээ хин нэг нь итгэлээрээ нэг жаахан одоо болохгүй байна гэх юм бол очоод тэр хүнийг босгон байгуулахын тулд тэгдэг чуулган. Дагалдагч бэлддэг чуулган. Итгэгч нарыг өсгөдөг чуулган. Энэ гэсэн бидний одоо хийж байгаа зүйл тийм үү? Тэгээд 7 дахь нь гадаад сайн мэдээ. Гадаадын сайн мэдээд тараадаг чуулган. Манай чуулган байгаач? Бүгд дэлхийд сайн мэдээ тараадаг чуулган. Марк 16-гийн 15 дээр харах юм бол Есүс эзэн хэлсэн. Бүх ертөнцөөр явж сайн мэдээг бүх бүтээл тунхаглалтун. Бүх ертөнцөөр яв. Одоо сайн мэдээ трагчаар явсан байгаа. Манай сайн мэдээ трагч нар одоо 182 хүн байгаа. 182 гэр бүл гарсан байна гэсэн. За нэг гэр бүл 4 хүн гэж бодвол хэдэн хүн байх вэ? Үнэхээр олон хүн гараад ирсэн. Тэр хүмүүс Солонгост амьдарч байсан. Тэр амьдралаа зогсоогоод тийм ээ? Үнэхээр бүрэн өөр тэр газарт очоод зөвхөн сайн мэдээ түүнийг бариад янз бүрийн хэцүү бэрхшээл тийм ээ? Бүгдийг эзэндээ найдаж ялан дийлж сайн мэдээг тарааж байна. Одоо бол энэ гадаадд чуулган маань хэд байгааг мэдэх үлээ. Байнгал 82 улсад пастор маань дандаа тэгж байгаа. Тэнийг нэмэгцээ. 83 улсад одоо бүх чигээр миний нэгтгэснээр нийт 1174 чуулган байна. Сая 3 сарын нэгтгэлээр харахад гадаадд сайн мэдээ тараадаг чуулган. Боддоор энэ бол сайн чуулган тийм биз дээ. Тиймээс хэлэхдээ
Үнэхээр сайн чуулганыг ялган салгах асуулт нь юу вэ? Сургаал нь Библийн дагуу байна уу? ертөнцийн тухай ярьж байна уу, тийм ээ? Үнэхээр сургаал нь Библийн дагуу юу? ертөнцийн дагуу юу? Хүнд төвлөж гин үү? Хүнд Есүс төвлөж гин үү? Гимшил, итгэл, сайн мэдээг тодорхой байна уу? Мөн эзний хайр боддоор ажиллаж байгаа газар мөн үү? Мөн итгэгч нар нь баг багаар үнэхээр өөрчлөгдөж байгаа юу? За ингэх юм бол энэ сайн чуулган. Манай чуулган сайн чуулган юм аа. Тийм үстэй? Тийм ээ. Яагаад гэвэл өөр газар байж байгаа ирсэн хүмүүс би, өөр янз бүрийн юм хийдэг хүмүүс би, тэр хүмүүс бүгдээ мэднэ. Бид нар ч бас мэдж байгаа. Эзэн ч бас мэдж байна. Тийм үстэй? За өнөөдөр энэ үртэл хорё. Залбирцгаая. Бурхан аав минь талархаж байна. Есүс Христийн загалмайн урсгасан үнэт цусаар дамжуулан биднийг аварч одоо эзний ажлаа явуулдаг чуулган дотор биднийг эд эрхтнэр байлгаж үргэлж хамтдаа байна. Үргэлж хамт байна. Өдөртөн захирж байдаг Бурханд талархаж байна. Дахин залрах эзэнтэй уулзах хүртэл бид хичээл зүтгэлээр эзэн танд үйлчлэхэд биднийг удирдах өгөөрэй. Есүс Христийн нэрээр залбирлаа. Аамен.